яа сайн гэсэн үү? That's just something strange. Царай үстэй ажиглаж бүгд болсон юм. Сэтлээс хайжуулах бүрэн ажиллаж байгаа. Болоод өнөдөө хийж байгаа. За үүний нэг хэсэг нь өдрийн иргэний оролцоо 2 төсвийг өгч хэрэгжүүлж байгаа. За энэ төсвийн хүрээнд бол тодорхой орон нутгаас ахшигтнаас таамагс ирж өдрийн сургалтанд сууж байна. Өдөр 330 гаруй сум 9 дүүрэг за 160-аад хороо багт 500 ахшигтны нэгж ирэх юм. Эндээс одоо бас таамаг төдөөд уран өдрийн сургалтын сэтнээ. За сургалтын хөтөлбөрийг болсон таамаг одоо азтай ийм хүмүүс байна. Сургагч багш нарын хувьд манай улстай тэргүүл ийм онцлогч ба аргацсан чиглэлээр мэргэжсэн тэргүүлэх доктор хүмүүс ийм хүмүүс анхаарал хавцуулах хэрэгтэй тэрг байна. Тэгэхээр толгойч доктор миний хувьд одоо нацгтайхтаа бас хамтарч ажиллаж байсан. Тэгээд одоо бас газрын ярилцлагыг өгсөн газар аваад нацгтайгаа удирдлагын Академийн бас ажиллаж төрийн захиргааны байгууллагын анхны ажил төлөвлөгөөний хэлжсэн хэцүүлийг сурсан. Одоо баган дээр хэлж байгаа ер нь өөрөө байх нь гэхээс илүү хинтээ хамтарч ажиллаж байгаа. Миний удирдлагын ажиллаж байгаа гэдэг нь өөрөө чухал. юм шалгуулдаг тэр утгаараа хаан бол 2-3 өдөр маш их өргөн хүрээнд одоо мэдээллийг авах нэ. Тэр энэ маань өөрөө өнөөдөр бид одоо янз бүрийн хууль тогтолцоо ярьдаг болсон. Энээс хамааралтай болсон зүйл. Ялангуяа энэ бодлого шийдвэрийг хэрэгжүүлэх чухал болсон байна. Тэр утгаараа одоо та бүхний өөрсдийн үлдээдэг мандат өөр орон тогтоож иргэдийн асуудлуудыг холбоотой шийдэх олон асуудал шийдэх илүү энэ арга барил бидний одоо тэр бодлого санаа зүйлийг мэдэрч зөв шийдвэр гаргах чухал байдаг. Тэр утгаараа өөрийн сургалтын бүрэн болсон амжилттай Thank you. Good morning, everyone. Dear Mr. Vice Minister Bayrak, dear distinguished guests and dear colleagues from the Civic Engagement Project, it is with great pleasure that I welcome you all on behalf of the Swiss Agency for Development and Cooperation to this capacity building event on governance and civic engagement, which is organized by our Civic Engagement Project and implemented with the support by the Ministry of Justice and Internal Affairs. Иргэдийн оролцоо төслийн хамт олон болгон зөвсөн 5 хүнийг нөлөөний мэндийг хүргэе. Хууль зохицуулалт хэргийн яам дээр хэрэгжиж буй иргэдийн оролцоо төслөөс өнөөдөр зохион байгуулж байгаа энэ засаглал ба иргэдийн оролцоо энэ чадварыг бэхжүүлэх арга хэмжээнд Швейцарын хөгжлийн агентлагийг төлөөлөн ирж 5 хүнтэй уулзж байгаадаа баяртай байна. SDC believes that meaningful and inclusive participation of citizens in public affairs is a precondition to ensure that public institutions are accountable and respond to citizens' needs. Especially participation of the youth and vulnerable should be promoted through the application of tailored approaches. In order to ensure effective citizen participation, the legal framework needs to be further improved and the implementation of existing laws and mechanisms should be strengthened. Also important is to ensure access to information and transparency to ensure meaningful participation of citizens so that they will be able to influence the decision-making process. Here, Швейцарын хөгжлийн агентлаг бодиттой бүх талыг хамруулсан иргэдийн оролцоо аливаа төр засгийг хариуцлагатай байж иргэдийнхээ хэрэгцээ шаардлагад нийцсэн үйл ажиллагаа явуулдаг болвол олс өөр нөхцөл гэж үздэг.
ялангуяа залуучууд болон эмзэг бүлгийн иргэдийн оролцоог дэмжиж тэдэнд тохирсон арга хэлбэрийг ашиглах нь болж чухал юм а. Иргэдийн үр дүнтэй оролцоог хангах, эргэцэн орчныг тууштай сайжруулах, хууль тогтоомжид заасан иргэдийн оролцооны механизмын хэрэгжилтийг бэхжүүлэх шаардлагатай байна гэж үзэж байгаа. Түүнчлэн мэдээллийн хүртээмж, ил тод байдлыг хангах, шийдвэр гаргах үйл явцад иргэдийн бодит оролцоо хангах хүчинд нөхцөл болох бөгөөд энэ нь улмаар төр засгийн зүгээс, өмнөдгийн удирдлагын зүгээс гаргаж байгаа шийдвэр бидний хэрэгцээ шаардлага тусдаг болгох зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа. Mongolia has made significant progresses towards democratization and promoting citizen participation during the last several years. And I would like to emphasize that these achievements to date in relation to enhanced citizen participation should be now consolidated and not reversed. Сүүлийн хэдэн жилийн хугацаанд бол ардчлалыг хөгжүүлэх, иргэдийн оролцоог хангах чиглэлээр бол томоохон дахиц дэвшил гаргасан байгаа үлээ. Тиймээс өнөө хүртэл хүрсэн энэ ололт амжилтаа эдийн засгийн хөнгөлөлттэй үед ухралгүй харин улам баттган бэхжүүлэх чухал болгыг би онцлон тэмдэглэж хүсэж байна. And therefore, SDC decided first to continue strengthening citizen participation in our program, but also we decided to extend a second phase of the civic engagement project, building upon the work and the results of the first phase. It was found out that over 100 laws out of existing 400 laws have regulations on civic engagement, but unfortunately their implementation is not always good or is not happening at all. Агентлагийн зүгээс бол ардчлал болон иргэдийн оролцоог дэмжих талаар үзүүлж байгаа дэмжлэгээ цааш өргөжлүүлэхээр шийдвэрлээд иргэдийн оролцоо төслийн өмнөх үе шатнд хэрэгжүүлсэн үйл ажиллагаа гарсан үр дүнд тулгуурлаад энэ төслийн хоёр дахь үе шатад мөн санхүүгийн дэмжлэг үзүүлж хамтран ажиллагаа шийдвэрлсэн байгаа. Өнөөсөд одоо 40 хэрэгжиж байгаа 400 гаруй хуулиас 100 орчим хүмүүс иргэдийн оролцоог тодорхой хэмжээгээр зохицуулсан зохицуулалтад байгаа гэсэн юм судалгаа байдаг. Харамсалтай хэрэгжилт нь бол тэр болгон бас хангалттай сайн байхгүй зарим тохиолдолд бүр огт хэрэгждэггүй гэсэн юм судалгааны үр дүн гарсан байдаг. And because of that, one of the objectives of the civic engagement project is precisely to strengthen and operationalize existing civic engagement mechanism in some pilot areas. And the idea, as you know, is to show that effective citizen participation and the willingness by local authorities to address the identified issues can really make a difference to the daily lives of people and to local development. The results of this work will be replicated to other IMACs, SUMs and districts. And your active involvement to reach tangible results, but also the decisions by local authorities that meet the needs of people will be key for success. Иргэдийн оролцоо төслийн маань хоёр дахь үе шатны нэг гол зорилго бол энэ төсөл хэрэгжүүлэхээр сонгон авсан энэ сум дүр иргэдийн оролцооны механизмыг бол бэхжүүлж үр дүнтэй хэрэгжилтийг нь хангах ийм том зорилтыг бол дэвшүүлсэн байгаа. Тэгэхээр иргэдийн үр дүнтэй оролцоо орон нутгийн удирдлагын зүгээс иргэдийнхаа хэрэгцээ шаардлагыг хангасан юм шийдвэр гаргах юм хүсэл эрмэлзэлтэй байх нь бол иргэдийн энэ өдөр тутмын амжиргаа болон орон нутгийн хөгжилд тодорхой ахиц эерэг өөрчлөлтүүдийг авчрах боломжтой гэдгийг бол бусад сум орон нутгуудад харуулъя гэсэн юм зорилготой байгаа. Тэгэхээр эдгээр туршилтын үр дүн сайн туршлагыг болоод бид сая дурсамжлан бусад аймаг сум дүүргүүдэд мөн хөгжүүлэн бусдад түгэх болно. Тиймээс бодтой сайн үр дүн гарч туршиж буй ажлууд маань амжилтад хүрэх хамгийн гол хүчин зүйл бол та бүхний идэвхтэй оролцоо, орон нутгийн удирдлагын зүгээс иргэдийнхээ оролцоог хэмжин гаргах шийдвэрүүд байх юм а гэдгийг хэлмээр байна. And let me conclude by underlining that to achieve success in operationalization of existing mechanisms at grassroots levels, but also to ensure that this will be continued and sustained, we will need to rely on close cooperation and involvement from local authorities, from people, as well as ministries at the central level. Coordination with other interventions will also be important to be ensured, especially in relation to policy efforts. All these efforts should come together to improve ultimately the livelihood of the people of Mongolia. Тэмдэглэж хэлхийг хүсэж байна. Тэгэхээр хууль тогтоомжид заасан энэ иргэдийн оролцооны механизмыг
орон нутгийн түвшинд үр дүндээ хэрэгжүүлж энэ нь цаашдаа тогтвортой үргэлжилж байх нөхцөлийг хангахад иргэд та бүхэн болон орон нутаг дээрээс нь холбогдох яамдын удирдлага та бүхний нэг хамтын ажиллагаа оролцоонд найдаж бид их зүйлийг хүлээж байгаа гэдгийг хүсэж байна. Мөн ижил төстэй үйл ажиллагаа явуулж буй ялангуяа бодлогын түвшинд хэрэгжүүлж буй үйл ажиллагаатай нэгд уялдаатай хамтарч ажиллах нь бидний үр дүнд бас чухал төлөвтэй. Эдгээрийн үр дүнд Монголын ард иргэдийн амжиргааг сайжруулах бодтой хувь нэмэр оруулж байна гэж найдаж байна. And I would like to thank on behalf of the Swiss Agency for Development and Cooperation, the representatives from pilot Zooms and district, local activists, and piloting team members for devoting time, experience, and most importantly, commitment to promote democracy in your country. I would also like to thank the Ministry of Justice and Internal Affairs, the National Legal Institute, and the Civic Engagement Project team for organizing today's event and for their support to the implementation of this joint effort to strengthen the capacity of local governments and citizens for a more equitable, inclusive, and prosperous future for all Mongolian citizens. Швейцарын агентлагийн нэрийг өнөөс төсөл хэрэгжүүлэхээр сонгогдсон сум дүүргийн удирдлага та бүхэн болон орон нутгийн идэвхтэн иргэд маань мөн энэ ажил дээр хамтран ажиллаж буй зөвлөхүүдийн багийн гишүүд та бүхэн цаг заваа зориулж туршлагаар хуваалцсан хамгийн гол нь улс орондоо ардчлалыг хөгжүүлэхийг эрмэлзэн хамтран ажиллаж байгаа талаарх илэрхийлэхийг хүсэж байна. Мөн Монгол улсын иргэдийн хувьд илүү эрх тэгш хүртээмжтэй хөгжингүй ирээдүйг бий болгох зорилгоор орон нутгийн удирдлага иргэдийн чадварыг бэхжүүлэх зорилгоор зохион байгуулж буй өнөөдрийн арга хэмжээг зохион байгуулалтын мөн дэмжин хамтран ажиллаж байгаа хууль зүйн дотоод хэргийн хууль зүйн үндэсний хүрээлэн иргэдийн оролцоо төслийн нэгжийн хамт олондоо талархал илэрхийлье. And unfortunately, I cannot stay more to this event, even though I saw the agenda and I thought this will be a very good one to stay. But actually, this morning, SDC is opening 3 workshops on good governance, one on citizen participation, one on decentralization, and the third one is with the secretaries of Urals coming from all over the country. And to me, this is also a good indication that SDC is really committed to good governance, really committed to these themes that are so close to our heart, and also I hope that we'll have responsiveness from your side so that together we will achieve these ambitious results that we fixed some time ago together. Өнөөдрийн төлөвийг хараад бол би үнээр бүтэн сууж та бүхний оролцоог харж сандран саналаа солилцох тийм маш их хүсэл байсан. Боловч өнөөдөр бол амжихгүй тэгээд та бүхнээс үлцэл өчье. Яагаад тэгэхээр өнөөдөр Швейцарын хөгжлийн агентлагаас санхүүжүүлдэг 3 төсөл маань бол бас яг ийм арга хэмжээний семинар сургалтуудыг сургалтын арга хэмжээгээр зохион байгуулж байгаа. Нэг нь болохоор та бүхний өнөөдөр оролцсон иргэдийн оролцоо төслийг зохион байгуулж байгаа чадварыг бэхжүүлэх арга хэмжээ. Нөгөөх нь болохоор төвлөрлийг сааруулах чиглэлээр нөгөөх нь бол нутгийн өөрөө удирдах байгууллагын буюу иргэдийн төлөвчдийн Монголын ажлын албаны нарийн бичгийн дарга нарын бүх 21 ангиас ирээд бас сургалтын арга хэмжээнд оролцож байгаа юм аа. Тэгэхээр бас эндээс та бүхэн юу харж болох вэ гэхээр Швейцарын хөгжлийн агентлаг бол бас энэ сайн засаглалыг бэхжүүлэх Монгол улсад бас тодорхой хэмжээгээр сайн засаглалыг бэхжүүлэхэд хамтран ажиллахад тууштай байгаа гэдгийг бас эндээс харагдж байгаа хаа. Тийм учраас бид нар тодорхой хугацааны өмнө хамтдаа суугаад дэвшүүлсэн энэ зорилгодоо бүрдээд бидний зүгээс бас хамтран ажиллаад та бүхэн бас ингээд хамтран ажиллах бол тодорхой томоохон бахад зөвшөлт том юм гарна хаа гэж найдаж байна. So let me wish you success and I thank you for your attention. Сая government захирлын эсэмчлэн нэлээд төсөлд өчтөнтэй зүйл байна гэдэг. Нэгэн хугацаанд монголчуудад аюулсаа бид нар чинь 100 амралтын өмнө ажиллаа бас янзлах стоёо дээрээс нь цагаан цагийн өмнө бас тодорхой ажиллаудаа амжуулах хэрэгтэй байлаа. Тэгэхээр энэ бол миний хугацааны халамжтай юм. Зохиолох боломжтой хугацаа. Хасаа үсгийн багтах харж боломжтой багш маань за манхаа үсгийн зөвлөхөгийг тааж таниад. Тэгээд бид эдийн уг нь
нэг сарын сүүлээр дахин сум руу очиж төлөвлөлттэй сум хөрвөлөө. Тэгээд төлөвлөгөө хаанчран ярилцаад өөрчлөөд нэгдүгээр та нарыг танилцах болцоо олгоё. Хоомноо салцсан сургалцгаа ярилцаг танилцаг нэгдүгээр боломж. Хоёрдугаар бас бидний энд зөвшөлтөөр яг үнээр хамтын ажиллагаан дээр санал талаар нийлж юм уу гэдэгтээ бас хамтарч ярилцах хэрэгтэй байна. Зөвлөх багийн санал болгож байгаас өөр иргэд санал болгож байгаа удирдлагын санал гэж юм. Учир нь бидний ярих гэдэг хамтын ажиллагааны асуудал бол нэг талын санаачлаг хүчин бүтээлээр явцдаг юм асуудал биш байна. Бүх талууд хамтын оролцоотой байж хүлээн зөвшөөрч цаашаа ажиллана явах байна. Тийм учраас нэг Улаанбаатар хотод төлөвлөлээд ийм байдлаар зохион байгуулах шийдвэрлсэн байгаа. За ингээд засаглалынхаа сэдвүүд оръё. Эхлээд манай сэдв бол ер нь ерөнхийдөөсөө наригчилж явна. Шууд сум ярихгүйгээр эхлээд ер нь бэлтгэл үйлчлэгээс юу болж байгаа юм? Одоо доктортой хөрслийн зорилго юу юм? Монгол улс нэгэн одоо энэ дэлхийн ертөнцийн нэг хэсэг бөгөөд зайлсхийх аргагүй учраас тэр зорилго чиглэл хаана вэ? Монгол улс өөрөө ирээдүйг стратегийн хувьд алсын хараа доктортой хөрслийн зорилго гэдэг юу гэж харж байгаа юм гэдгээс эхлээд тэгээ маргааш яг сум үүрэг хорооныхаа асуудлаар дууссан зүйл нэг юм ярьж байгаа. За ингээ манай урьдчилан багш нар бол туршлагатай энэ салбар чиглэлээр олон жил ажилласан практик туршлага олон нэлээдтэй багш нар байгаа. Тийм учраас та нарт бас хэрэг олон мэдээлэл мэдээж өгч чаднаа гэж бодож байна. Ингээ томлог зохицол өчтөрөөрөө Таны амглан гайлтай Монгол улсын хувьд хөгжил гэж юу хэлэх вэ гэдгийг ганцхан өгүүлбэр гэж. Миний санаа болгоод төр иргэн хоёрын хоорондын харилцаа албаас айдаас сүчнөө зэм хоёр санаа ярьж байна. Хүний боловсрол төлөвшил хандлагын эерэг үр дүн юм аа. За онд дэлхийн нийтээрээ дараагийн 17 жилийн хөгжлийн зорилгоо тодорхойлсон. Үүнийг доктортой хөгжлийн зорилгууд гэж нэрлэж байгаа. Энэ 17 зорилгыг хэрэгжүүлэе гэж үзэх юм бол засаглалын буюу улс төрийн хүрээний зорилго ач холбогдол бол маш өндөр байгаа гэж дэлхийд даяараа эрдэмтэд үзэж байна. Энэ бол өөрөөр хэлбэл улс төрийн шийдвэр гаргахдаа байгаль орчны, эдийн засгийн, нийгмийн хүрээний зорилтуудаа яаж уялдуулж, яаж бодлогын шийдвэрүүдээ гаргах вэ гэдэг дээр улс төрчид ил тод оролцоотой, иргэдийг оролцуулсан, ашиг сонирхол нь хөндөгдсөн бүлгүүдийг оролцуулсан байдлаар засаглахгүй бол энэ доктортой хөгжлийн зорилгууд биелэхгүй гэж эрдэмтэн судлаачид хэлж байгаа. Тухайлбал Монголын нөхцөлд аваад үзэх юм бол Монгол улс бол хүмүүнлэг иргэний арчилсан нийгэм байгуулна гэдэг хөгжлийн зорилгоо үндсэн хуулинд тунхагласан байдаг. Тэгэхээр хүмүүнлэг нийгэм гэдэг бол хүний төлөө хүний эрх хэрэгчлөө бүрэн дүүрэн эдлүүлсэн тийм хөгжлийг Монгол улс мөрөөдсөн байдаг. Тэгэхээр энэ зорилгод нийцсэн доктортой хөгжлийн зорилгуудыг засаглахад тулгамдж байгаа гол асуудал бол үнэхээр энэ хүрээний зорилгуудыг засагладаг төр болон төрийн институтуудын эд тод нээлттэй хариуцлагатай байдал чухал. Энэ дээр шийдвэр гаргахдаа иргэдийн оролцоог хангах нь чухал гэдгийг эрдэмтэд дахин сануулж байна. Хоёрдугаарт бол анхаарах ёстой зорилгууд бол дэд хүрээний буюу дэд бүтцийн хүрээний буюу эдийн засаг, аж үйлдвэржилт, хөдөө аж ахуйн хөгжилтэй холбоотой зорилгууд байгаа. Тэгэхээр эдгээр зорилгуудыг бол засаглахад улс орнуудад туйлын хүндрэл учирч байна. Яг тэгвэл энэ хүрээний зорилгууд цөөхөн хідэн эксперт, технократууд болон үндэстэн намсан компани, хувийн хвшлийнхны засаглал илүү зөнхөлсөн маягтай байгаа. Тэнд төр хэрхэн оролцох вэ? Хэрхэн засаглах вэ гэдэг дээр өнөөдөр шийдлээ олж чадахгүй явж байгаа нь бол нөгөө хоёр хүрээний хүний төлөөх зорилгууд болгон байгаль орчныг хамгаалах тэр зорилгуудаа зөрчилдөж улс орны хөгжлийг докторгүй болгож байгаад бас анхаарал тавихыг дэлхийн улс орнуудад сануулж байна.
багшгаа өөрөө. За иргэдийн багшилт удирдлагын Академийн гол жил нийгмийн удирдлага, боловсролын удирдлага, бүрэн чиглэлээр ажиллаж байгаа ийм багштай багш. Ингээд иргэдийн оролцоогийн харилцааны талаар хэлүүлэх зөвлөж байна. За санацхан уу сайн ажилласан уу? За өнөөдөр би иргэдийн оролцоо гэж үгүй, иргэдийн оролцоо гэж юу? Яагаад бидний их шаардлагатай нэг талаар ярилцах юм бэ? За өнөөдөр бол иргэдийн оролцоог хангах арга зам сэдвээр сургалтыг хичээл заасан. За иргэдийн оролцоо гэдэг маань ерөнхийдөө аливаа улс орны хөгжлийн хөдөлгөгч гол хүчин зүйл байдаг. Гэтэл бодит байдал дээр иргэдийн оролцоог хангахад бол хамгийн төвөгтэй асуудал. Өвн хүмүүсийн хувьд бол иргэдийн оролцоог хангах гэдэг маань хэлбэрхэн энгийн зүйл байдаг боловч манай Монгол Улсын хувьд бол энэ иргэдийн оролцоо хангах гэдэг маань маш их хүндрэлтэй асуудлууд бий болгоод байна. Иргэдийн оролцоо хангаж чадсан цагт иргэд маань өөрсдөө хэрэгтэй асуудлаар өөрсдийн дуу хоолойг одоо нэмэрлэх та орон нутгийн тулгамж байгаа ямар асуудал байна гэдгийг илүү сайн гаргаж ирэх. Энэ дээр нь тулгуурлаад хөгжлийн бодлого төлөвлөлтөд бусад хөтөлбөрүүдэд зохион байгуулдаг учраас иргэд гэдэг маань хөгжлийн үйл ажиллагаанд хамгийн чухал оролцоогч ийм тал байдаг. За иргэдийн оролцоог хангах бол маш олон янзын арга зам байдаг. За нэгдүгürt нь бол иргэдийн оролцоог хангахын тулд мэдээлэл маань илүү их ойлгомжтой, хүртээмжтэй, ямар насныханд ямар мэдээлэл хүрэх гэж байна, ямар их сурвалжийг дамжуулж мэдээлэл хүргэх вэ гэдэг маань илүү ойлгомжтой байх ёстой. Хоёрдугаарт нь иргэд ганц нэгээрээ тодорхой асуудлын талаар санал бодлоо илэрхийлээд явахгүй. Ийм учраас иргэд маань тодорхой нэг байдлаар чадах бүлэгт хамаарах хэрэгтэй. Энэ бүлэгт орж бас санал бодлоо илэрхийлэх нь аливаа асуудлаар өөрийнхөө дуу хоолойг илэрхийлэхэд тулд чадварсан байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тухайн иргэдийг нь сургалтанд хамрагдуулах, зөвлөгөө өгөх, мэдээлэлээр хангах байдлаар иргэд маань эргээд нөгөө чадварсан бүлэгт хамрагдаж юу хийх талаар өөрийн гэсэн ойлголттой болдог. Гуравдугаарт нь иргэдийн оролцоог хангахын тулд эргээд төрийн байгууллага маань өөрөө хариу үйлдэл хийдэг. Өөрөөр хэлбэл иргэдийн хүсэж хүлээж байгаа энэ асуудлын хүрээнд юу хийсэн, яасан гэдэг талаар өөрсдөө дандаа хариу мэдээлэл өгдөг ийм байдлыг хангах хэрэгтэй. Дөрөвдүгээрт нь иргэдийн оролцоог хангахад төрийн байгууллагын зүгээс ганцаараа одоо чармаагаад ямар ч амжилт болохгүй. Ийм учраас тодорхой нийгмийн бүлгүүд болох эмэгтэйчүүд, оюутнууд, мөн төрлийн нэтгүүл гараад удаагүй байгаа одоо тэр нийгмийн идэвхтэй амьдралаасаа салсан хэдий ч нийгмийн салгал өөрийнхөө тодорхой хувь нэмрийг оруулах хүсэлтэй амьдралын тэгчирсэн ийм багш нар, эмч нар ч байд юм уу. Тэтгэврийн насныхныг бол мэдээлэл өгөх, иргэдийг ятгах, иргэдэд нөлөөлөх үйл ажиллагааг бол зохион байгуулах нь илүү үр дүнтэй байдаг. Тэрнээс гадна бол эмэгтэйчүүд бол маш чухал үүрэгтэй байдаг. За иргэдийн оролцоог хангахад бол манай улсад бол бас өгүүлэгдээд орхигдоод байгаа зүйл бол нөгөө ядуу иргэд байна. Хөлийн бэрхшээлтэй иргэд байна. Мөн түнчлэн нийгмийн итгэхгүй хэсгүүд бол энэ ямарваа нэгэн орон нутгийн хөгжлийн төлөвлөлтөнд ерөөсөө оролцохгүй орхигдод байдаг. Орхигдод байдгийг мэдсэн мөртлөө төрийн албаагчдын зүгээс ч ямар нэгэн анхаарал тавьдгүй, иргэний нийгмийн байгууллагын зүгээс ч гэсэн энийг сайжруулахын төлөө тэр ямарын ажил эрхлэхгүй байна. Тэгэхээр энэ орхигдож байгаа бүлгүүдийн дуу хоолойг сонсох, төлөвлөлтөнд оролцох талаар бас тодорхой үйл ажиллагааг зохион байгуулж хэрэгжүүлэх нь үр дүнтэй гэж үзэж байна. За тэгээд хөгжлийн эхлэл бол яалтчгүй иргэдийн оролцоо байдаг. Иргэдийн оролцоог үр дүнтэй хангаж ижил тухайн улс орн яг мөн чанараараа хөгжиж чадна. Иргэдийн банкны засаглалын менежер, Давсын төрийн захиргааны төлөвлөгөө менежертэй Ирландд энэ чиглэлээр бас магистраа хийсэн. Энэ чиглэлээр ажиллаж байна. Тэгээд маашаа яа. Санаас Хатминда босоноор уусгаад баяртай. Тэсэн сүжигч маань хэлсэн үнээр авсан. Сэтгэлээрчтэй. За тэгэхээр би болохоор яг Дэлхийн банкн дээр болохоор засаглалын хэлбэрүүд дээр ажилладаг. Тэр тундаа нийгмийн хариуцлага буюу яг би оролцоотойгоо эрэлт талаас нь иргэд яах ёстой юм бэ гэдэг зүйлийг хариуцж ажилладаг байхгүй. Өнөөдөр намайг 30 минутын хугацаанд яг нөгөө илүү практик талаас нь бид юу хийж байгаа вэ? Ямар төстэй байгаа вэ гэдэг онцлог шийдсэн гэсэн байна.
хүрээнд бол би нийгмийн эрх хариуцлага гэж яг юу юм бэ? Тэрний товш ойлголт, түүнээс гадна ер нь яг нийгмийн эрх хариуцлагыг яаж хэрэгжүүлэх боломжтой вэ гэдэг тэр туршлагуудаасаа бол хуваалцлаа. Тэгээд товчгондоо бол нийгмийн эрх хариуцлага гэдэг бол яг төр иргэн хоёрын хооронд аль аль нь хариуцлагатай байх ёстой гэдэг энэ ойлголтыг бид нар дэлгэрүүлэх гэж шинэ нэр томьёог хэвшүүлэх гэдэг ингэж оролдож байгаа. За тэгээд сая бол би манай Дэлхийн банк швейцарь хөгжлийн агентлагаас хамтран санхүүжилтээр хэрэгжиж байгаа төслийнхаа 10 аймгийн жишээнээс ялангуяа Сэлэн, Ховд аймгийн жишээнүүдээс танилцуулсан л та. Тэгээд энэс бид нар юу ойлгуулах гээд байгаа вэ гэхээр нийгмийн эрх хариуцлагыг одоо хэрэгжүүлэхийн тулд бол иргэд нэгдүгürt мэдээлэлтэй байх хэрэгтэй. Тэр мэдээлжүүлнэ гэдгийг чинь зүгээр нэг самбарт мэдээлэл тавьчих юм уу, нэг видео биш нэг вебсайт мэдээлэл тавьчих юм уу, тийм хэлбэрээр биш. Яг иргэдэд ямар хөө байдлаар мэдээлэл хүргэж болдго юм бэ? Маш энгийнээр гэдгийг за тэгээд асуудлаа яаж төвшүүлж болох юм? Тэр их шийдвэрлэх гарцуудыг олон талуудын оролцоод шийдвэрлэх ямар боломж байдаг гэдгийг харуулах гэж оролцсон. За тэгээд энээсээ бид нар сая өнгөрсөн жилийн нэг жилийн туршлагаас хараад бол энэ хүмүүстэй танилцуулж байгаа гол тал нь бол хэрвээ иргэд мэдээлэлтэй олон талууд нь өөртөө яг дэмжих гэсэн чин сэтгэл байх юм бол төсвийн хөрөнгийг нэгт хүргэжсэн нэмэгдүүлэхгүйгээр сайн менежменттэй ажиллаж чадах юм бол яг төрийн өөрчлөлтгээ тэр дундаа эрүүл мэнд боловсролын өөрчлөлтийн дөрөв бодит тийм өөрчлөлтүүд авчирч болох юм байна. За жишээ нь төсвийн хөрөнгийг яаж хэмнэх боломж байгаа юм. За сургуулийн өөрчлөлтийн чанарыг хэмнэх ямар боломж байгаа гэдгийг л харуулсан. Ийм л танилцуулга хийлээ. За нийслэлийн захиргааны давтаадах шатны шүүхийн захиргааны иргэний шүүгч доктор Цогтой бүрэн. Яг шиг зүйл бол хоёр хуулийн жишээнээр наавхан шийдвэр гаргах ажиллагаанд иргэний оролцоо ямар гарсан бэ? Хуулиараа ер нь ямар боломжийг өгсөн юм бэ? Хаа юу ашиглаж болох юм гэсэн ийм боломжийг харуулахыг зорьсон байна. Сая бол би захиргааны шийдвэр гаргах үйл ажиллагаанд иргэдийн оролцоо ямар байгаа юм бэ гэдгийг шинээр батлагдсан захиргааны ерөнхий хууль мөн түвшинчлэн засаг захиргааны удирдлагын Академийн удирдлагын тухай гэсэн юм хоёр хуулийн жишээн дээр сургалтанд оролцогчдод тайлбарлаж Монгол улсын хуулиар захиргааны байгууллагын гаргаж байгаа шийдвэр үйл ажиллагаанд иргэд яаж оролцох боломж байгаа юм бэ гэдгийг тэр хуулийн боломжийг бол тайлбарлахыг зорьсон байна. Тэгээ энд бол яг хоо засаг захиргааны удирдлагын Академийн удирдлагын тухай хууль гэдэг бол 92 оны үндсэн хууль батлагдсан даруйд гарсан 2006 онд шинжилэгдэж гарсан хууль хэдий боловч энэ хууль маань өөрөө ихэвчлэн захиргааны байгууллагын өөрийнх нь ялангуяа хурлын юм засаг даргын эрх хэмжээг зохицуулалт 100-ны 90% байгаа. Ер нь бараг 90 гаруй хувь байгаа. Харин иргэд тэр хурлын үйл ажиллагаанд одоо өөрийнх нь төлөөлөл болж байгаа тийм шийдвэр гаргах одоо үндсэн төлөөлөл болж байгаа байгууллага эсвэл орон нутгийн удирдлагыг хэрэгжүүлж байгаа засаг даргатай яаж харилцах юм бэ? Тэр шийдвэр гаргах ажиллагаанд нь ямар оролцох боломжууд байгаа юм бэ гэдг нь байхгүй, зохицуулалтгүй байгаа гэдгийг би тэр хуулийн жишээн дээрээс харж тайлбарласан. Харин 2016 оноос одоо мөрдөгдөж байгаа захиргааны ерөнхий хууль гэдэг энэ хуулийн зохицуулалтын дагуу бол иргэн захиргааны байгууллага хоёрын хооронд бол харьцангуй харилцах тэр тоглоомынхон дүрм нь тодорхой болсон. Захиргааны байгууллагын шийдвэр гаргах ажиллагаанд ямар арга журмаар иргэд оролцож болох юм тэ гэдгийг нийтлэг байдлаар бүх салбаруудад одоо үйлчлэхээр ийм хууль ерөнхий хууль болж гарч ирсэн талаар сургалтанд оролцогчдод бол ганц нэг жишээ баримтыг дурдаад ингээд өөрсдөнд нь арай ойлгомжтой байх болов гэдэг ийм байдлаар тайлбарлаа. Монгол улсын сургуулийн нийтийн хэрэгцээний банк бий багш.
баяранд багш байгаа. За тэгээд Монгол улсын Иргэдийн хамгаалалтаас 2015 онд батлагдсан нийтийн сонсголын тухай хууль гэдэг энэ хуулиар гарын албан хэлтэж иргэдэд тараасан байна. Тэгээд энэ хуулийн бүгээр та бүхэн иргэдийн хүн одоо нийтийн сонсголын тухай хуулиар дамжуулан яаж энэ шийдвэр гаргах харилцаанд оролцох боломжтой вэ гэдэг талаас нь өдрийн итгэлийн маань бол агуулга явна. Иргэдийн оролцоо 2 төслийн хүрээнд нийтийн сонсголт иргэний оролцоо гэсэн сэдвээр сая орон нутгаас ирсэн иргэдтэй лекц уншлаа. За энэ лекцийн хүрээнд бол нийтийн сонсголын тухай хууль гэж 2015 оны 7 дугаар сард батлагдсан энэ хуулийн хүрээнд иргэд маань орон нутгийн иргэд маань одоо нийтийн сонсголыг хэрхэн яаж зохион байгуулах вэ гэх талаар багч гисэн хууль зүйн зөвлөгөө маягийн сургалт болсон. За ерөнхийдөө хууль заснаар бол 5 төрлийн сонсголыг бол тогтоож өгсөн байгаа. За хууль тогтоох, ерөнхий хяналтын, төсвийн, томилгооны гэх мэтчлээ. Тэгээ энэ чинээс орон нутгийн иргэдэд ер нь орон нутгийн иргэд маань, орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд маань, тэргүүлэгчдүүд маань за ер нь ямар төрлийн сонсголыг бол хуульд зохион байгуулах боломжийг бол олгож өгсөн бэ гэх талаар бол төлөөлөлтөд ярилцлага хийлээ. За үүнд бол хууль заснаар бол мэдээж ерөнхий хяналтын сонсгол, томилгоо, ерөнхий орон нутгийн сонсгол, төсвийн сонсгол зэргийг бол орон нутагт зохион байгуулах боломжтой байна. За үүнээс гадна нийтийн сонсголын яг үеийн ажиллагааны талаар бол иргэдтэй бас мэдээлэл хуваалцлаа. За нийтийн сонсголыг нээхээс хавла хаа хүртэл за нийтийн сонсголд оролцогч гэж хийн, эдгээр оролцогч маань ямар үүрэг хариуцлагатай оролцох юм, нийтийн сонсголыг зохион байгуулах хүсэлтэд яаж гаргах юм, хүсэлтэд юу зайлшгүй урдсан байх ёстой юм. За нийтийн сонсголд шинжээч, хэлмэрч эдийг оруулах тэдний ач холбогдлын талаар бас тодорхой ойлголт өглөө. За түүнээс гадна нийтийн сонсголын зохион байгуулж байгаа төрийн байгууллага албан тушаалтны талаар тэдгээрийн үүргийн талаар нийтийн сонсгол зохион байгуулалт ямар үүрэгтэй оролцох юм, нийтийн сонсголыг даргалагч гэж үгүй. Нийтийн сонсголыг даргалагч маань нийтийн сонсголын үеийн ажиллагаан дээр юуг мөрдүүлэх юм. За жишээ нь архи маасруулах, согтууруулах, ундаа хэрэглэх гэсэн үг нийтийн сонсголд оролцуулахгүй байх. Нийтийн сонсголоос ийм одоо хамаагүй асуудлаар сонсголын уур амьсгалыг өөрчлөх шинжтэй үйлдэл хийх гэж байгаа улсуудыг тасалдуу одоо сонсголоос гаргах юм. Ингээд нийтийн сонсгол гэдэг маань зүгээр иргэд хоорондоо нэг танхимд уулзаад хоорондоо маргалдах харилцах гэсэн ойлголт биш. Энэ бол мэдээж хууль зүйн үндэстэй хууль ёсны эрх сонирхлоо хуулийн дагуу иргэнлэг нийгмийн гишүүний хувьд гаргах тийм боломжийг олгож байгаа хууль эрх зүйн зохицуулалт учраас энийг дагуулах нь бол мөрдүүлж дагуулах нь бол нийтийн сонсголын тухай хуулийн одоо нэг том зохицуулалт байгаа. Тэгээ ямар ч байсан орон нутгийн иргэд маань бол эхнээсээ одоо нийтийн сонсголыг зохион байгуулсан дуршлага яригдж байна. Тэгэхээр ямар ч байсан энэ нийтийн сонсгол ялангуяа хууль заснаар ерөнхий хяналтын болон төсвийн сонсголыг бол зохион байгуулах орон нутгатаа зохион байгуулж мэдээж төрийг удирдах хэрэгт өөрсдийнхөө дуу хоолойг хүргэж нөлөөлж хууль ёсны эрх ашиг сонирхлыг хамгаалах тийм боломжийг нээж өгсөн хууль байгаа. За тэгээд үүнээс гадна бол яг цаг бас тавчуу байсан учраас би захиргааны ерөнхий хууль зааж өгсөн. Ялангуяа орон нутгийн иргэдэд хамааралтай төлөвлөлтийн сонсгол. За захиргааны хэмжээний актын батлан гаргахын өмнөх сонсголууд эсвэл захиргааны актын талаарх ерөн сонсголын ерөнхий нийтлэг зохицуулалтын талаар бол төдийлөн ярьж чадсан юм. Гэхдээ боломж авах юм бол бас тэр талаар ярилцаж иргэдтэй бас зөв хууль, зөв мэдлэг олгоход бол боломжтой. Иргэдийн чимэг хуульч, өмгөөлөгч тэгээд нэгэн формын уул уурхай засаглалын хөтөлбөрийн менежер байгаа. Тэгээд уул уурхай салбар байгалийн байранд ашиглах иргэдийн оролцоог ямар байх вэ? Ер нь стратегийн өмгөөлөл гэж ирсэн. Яг иргэдтэй ажиллаж исэн туршлагатай хүн байгаа уул уурхай жишээ тэгээд өөрөө олгосон байна. За тэгээд Иргэдийн форм засаглалын хөтөлбөрийн менежер, Иргэдийн формоос олон чиглэлээр ажиллагаа явуулах нэг засаглалын асуудал байна. Тэгээд өнөөдөр яг
Өөр хаан зөв төсний салбар хууль тогтоомжийн хэрэгжилтэйг орон нутагт ингээд баталж хэрэгжүүлж ажиллаж байгаа та уулзаж мэдээс олцсон бас баяртай. Нэг удаа шацарын хурцлын ангиллал зохион байгуулагч Засаглал иргэдийн оролцоо сэдвт өнөөдөр болсон энэ сургалтанд бол уул уурхайн салбар байгаль орчны шийдвэр гаргах үйл ажиллагаанд иргэдийн оролцоог хангахтай холбоотой одоо хууль тогтоомжийн мэдээлэл өглөө. Ер нь бол байгаль орчин уул уурхайн салбарт хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомжуудад иргэдийн мэдээлэл авах эрхтэй шийдвэр гаргахад оролцох эрхүүдийг бол тодорхой хэмжээгээр хуульчилсан байдаг боловч хамгийн гол дутагдал нь бол тухайн шийдвэр гаргах үйл ажиллагаанд иргэдийн оролцоог хангах тэр мэдээлэл өгөх процессыг одоо хэрхэн зохион байгуулах вэ гэсэн юм нарийн одоо үйл ажиллагааг журмалсан зохицуулалтууд байдаггүй. Гэхдээ сүүлийн үед эрхцэн орчинд гарч байгаа одоо эерэг өөрчлөлтүүдээс хамаараад захиргааны ерөнхий хууль батлагдсантай холбоотойгоор уул уурхайн салбарт гардаг тусгай зөвшөөрөл олгох, байгаль орчин нөлөөлөх байдлын наривчлсан үнэлгээг батлахтай газар ус ашиглах зөвшөөрөл олгох гэдэг энэ олон шийдвэрүүдэд иргэдийн харилцааг хангах юм процедурууд бол хуульчлагдсан байгаа. Тийм учраас энэ сургалтын оролцогчдод ялангуяа энэ орон нутгийн захиргааны байгууллага иргэдийн төлөөлөгчдийн хурлын энэ хүмүүстэй уулзаж эрхцэн орчинд гарсан энэ эерэг өөрчлөлтийн талаар мэдээлэл солилцсондоо бол баяртай байна. Тухайлх юм бол уул уурхайн салбарт орон нутгийн байгууллагуудын оролцох хамгийн том боловч нь бол тусгай зөвшөөрөл олгосны дараа ашигт малтмлын хуулийн 42 дугаар зүйлийн дагуу тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй гэрээ байгуулдаг орон нутгийн хамтын ажиллагааны гэрээ гэж ярьдаг те гэрээ байгуулдаг ийм үйл явц байгаа. Тэгээ энэ үйл явц бол ашигт малтмлын хуульдаач тэр нарийн зохицуулалтууд бол байдаггүй учраас гэрээ байгуулахад орон нутагт бол нэлээд их бэрхшээл учирдаг те. Тийм учраас захиргааны ерөнхий хууль батлагдсантай холбоотойгоор орон нутагт нутгийн захиргааны байгууллагаас байгуулж байгаа энэ төрлийн гэрээг бол захиргааны ерөнхий гэрээ гэж үзэх, захиргааны гэрээ гэж үзэх, захиргааны гэрээ болохын хувьд бол сонсох ажиллагаа хийх буюу иргэдийн санал хүсэлт шүүмжийг одоо авч гэрээнд тусгах үйл ажиллагаа заавал хийгдэх ёстой гэсэн ийм хуулийн шин зохицуулалт орсныг бол орон нутгийн удирдлагуудад бол танилцууллаа. Нөгөө талаар уул уурхайн салбарт бас маш чухал яригддаг иргэдийн одоо мэдээлэл авах эрхийг хангах нэг одоо асуудал бол энэ салбарт байгуулагдж байгаа гэрээний ил тод байдлын асуудал байдаг. Тэгэхээр түрүүний нөгөө ярьсан орон нутгийн хамтын ажиллагааны гэрээ ч гэсэн бас энд орж байгаа. Тэгээ гэрээ байгуулахад орон нутагт бол чадвах дутагдсны улмаас орон нутагта жинхэнэ үр ашигтай тийм сайн гэрээ хийгдэж чадахгүй байгаад байгаа. Харин нээлттэй нэгэн форум уул уурхайн яам олборлох салбарын засаглалыг сайжруулах хөтөлбөрийн хүрээнд одоо хамтран хэрэгжүүлсэн одоо үйл ажиллагааны үр дүнд эрс баялагын салбарын гэрээний мэдээллийн одоо юу гэдэг онлайн цахим сан одоо ашиглалтанд орсон байгаа. Энэ цахим санд одоо орон нутгийн гэрээнүүдийг татан байршуулснаар орон нутгийн захиргааны байгууллагуудаас бусад одоо орон нутгад гарсан сайн болон муу туршлагуудыг судлах замаар одоо гэрээ байгуулах үйл явцаа сайжруулах орон нутгатаа үр ашигтай сайн гэрээ хийх юм болцоо олгох байхаа гэж найдаж байгаа. Тэгээ энэ цахим сайтын талаарх мэдээллийг оролцогчдоос өглөө. Удирдлагын Академийн хэлсэн орон нутгийн орон нутгийн хөгжлийн сангийн видеог хуулийн бизнес мөрийг мэдээлэл өгөх байна. Тэгэхээр таны үчир таны цаг 30 минутээр тавьж болно. Дараа Иргэдийн оролцооны асуудлаар та бүхэн хамгийн сайн мэдж байгаа ийм сэдв байх гэж бодож байна. Тэгээ яг 30 минутын хугацаанд хэвлээ ойлголтуудаа зохицлээ авах ийм цаг хугацаа байгаа гэж бодож байна. Тэгээ хэвлээ. Төлөвлөлтөд иргэдийн оролцоо хангах хуулийн механизм гэсэн сэдвийн хүрээнд бид
энэ орон нутгийн хөгжлийн сангийн төлөвлөлт дэх иргэдийн оролцооны асуудлыг зохицуулсан төсвийн тухай хууль. За мөн төрийн бол орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаах тухай хууль. За тэгээ сангийн сайдын болон засгийн газраас гаргасан орон нутгийн хөгжлийн сантай холбоотой хууль тогтоомжийн хүрээнд одоо энд туршилтын аймаг сум баг хороонд ажиллах хүмүүстэй зориулсан сургалтыг явууллаа. За энэ хүрээнд бол бид нар төсвийн тухай хуулийн 63 дугаар зүйл заасан иргэдийн оролцоог орон нутгийн хөгжлийн санд хэрхэн хангах вэ гэдэг зохицуултууд дээр үндэслээд иргэдээсээ орон нутгийн хөгжлийн сангийн гар хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний одоо саналыг хэрхэн авах уу, хизэнээс хизээд ямар дараалалаар авах вэ? Тэр хүрээндээ бидний одоо аймаг нийслэл сум дүүрэг баг хорооны түвшинд гаргаж байгаа алдаа дутагдал юу байна? Энийг харин шийдэж байгаа сайн туршлагууд юу байгаа талаар бид бас оролцогчдтойгоо санал бодлоо солилцлоо. За тэгээ энэ чиглэлээр бас цаашид алдаа гаргахгүйгээр бас сайн туршлагууд дээр тулгуурлаад илүү сайн ажиллах ийм одоо арга замуудын талаар оролцогчд маань бас дараа нь дахин хэлэлцэж туршлагаа хуваалцах юм боломжтой ийм сэдвийн хүрээнд ярилцсан. Би бол одоо байгаль орчныг хамгаалахад иргэд ер нь оролцох хуулийн боломж ямар байгаа юм бэ? Хууль эрх зүйн орчин ямар байгаа юм бэ гэдэг талаар ярьлаа л да. За өмнө нь буюу одоо дээхэндээ бол байгаль орчныг хамгаалах үүрэг бол зөвхөн л төрд үүдэг. За яам юм ихгүй байна. Хороо юм засаг дарга юм ихгүй, аймаг юм ихгүй, иргэдийн урал юм ихгүй гэж. Иргэд нь ингэж шаарддаг. Тэгээд гомдолдог юм байсан л та. Тэгтэл сүүлийн хандлага маань юу байгаа вэ гэхээр ерөөсөн байгаль орчныг хамгаалахад иргэд төр хоёр нийлүүл илүү амжилттай юм байна гэсэн юм олон улсын хандлагчтай юм боллоо. Манай хандлагч гэсэн тийшээ явж байгаа. За хууль тогтоомжийн хүрээнд тэр маш олон хууль тогтоомжууд байгаа байгаль орчны ерөнхий хуулиас өсвөлээд энэ хуулиудын хүрээнд яг хамтарч ажиллах ямар бололцоо байгаа юм бэ? Иргэд байгаль орчныг хамгаалахад бүр төрийн удирдлага, бодлого, шийдвэр гаргах ажиллагаанд яаж оролцох юм бэ гэдэг талаар бүх хуулийн боломжуудыг би сая дурдлаа л да. За дээр нь одоо иргэд маань өөрөө одоо сүйдсэн байгалыг нөхөн сэргийлэх, сүйтгэхээс нь урьдчилан сэргийлэх зорилгоор шүүгүүд нэхэмжил гаргах, шүүгүүд хандах ч бас хэрэгтэй. Энийг бас би тайлбарлаж танилцууллаа. Тэгэхээр одоо хүмүүс байгаль орчинд тулгарсан асуудлаа иргэдтэйгээ ярилцаад зөвлөлтөөд хамт нэг ширээний ард суугаж ингэж шийдвэл одоо амжилттай болж шүү гэд би бас Сүхбаатар дүүргийн 18 дахь хорооны хог ачлалтын тухай жишээг бас дурдж танилцууллаа. Тэгэхээр бол хандлага юм байгаа учраас манай засаг дарга маань тэр иргэд маань тэр яг энэ хандлагыг хүлээмжшөөрч нэг харилцан хүлээмжшөөрч буулт хийж ингэж хамтарч ажиллавал үр дүнтэй байна гэж би одоо дүгнжүүлж байна. Засаглал чин зэрэг гэж юм байна. Хүртээр одоо тэр барилга байгуулалтын яамны нэг дарга ирэх хэрэгтэй байсан юм шиг байлаа. Гэвч одоо ихтгэн зөвлөлийн өсөлтөөр чин зэрэг миний биенүүдээр таарсан гэн газрын харилцаа байгуулалтын талаар нэгдээ оролцоо ямар байна вэ? Энэ талаар ярих болсон байгаа. Би өөрөө нүүдэлсэн систем гэдэг компани зөвлөхөөр ажилладаг. Ер нь бол бүрэн байгууллага, газрын харилцаа байгуулалтын чиглэлийн бүрэн байгууллага олон улсын байгууллагад ажиллаж ирсэн туршлагатай одоо бол өөрөө үе хвшилт ажиллаж байна. Миний хийж байгаа ажил бол ихэвчлэн Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк зэрэг одоо олон улсын санхүүгийн байгууллагууд зөвлөхөөр ажиллаж байгаа юм байна. Тэгээд хуулийн хөгжлийн бодлого төлөвлөлт гэж юу вэ гэдэгний асуулт гарч ирнэ те.
Тэгэхээр амар сумын хэмжээнд, сум дүүгийн хэмжээнд бидний хэлсэн юу вэ? 3 хувааж байна. За урт хугацааны, дур хугацааны, богино хугацааны. За тэгээ энэ дээр хөгжлийн бодлого төлөвлөлтөөр орж байгаа бид нар хамаатай аймаг нийслэл сум дүүргийн эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэл байна. Тэгээ энийг л бид нар өөрөөр хэлбэл бид нар хайшаа өгч байна. Тэгээ богино хугацаа гэж тэгэхээр 5-аас 10 жил холбоочлоо. 1 жил богино хугацаа, за дунд хугацаа 3-аас 5 жил, урт хугацаа нь болохоор дотроо ахаар ангилалтай байж болно. Гэхдээ 20 хүртэл. Тэгэхээр яг бид нар өөрсдөө хамаахгүй сум 1 жилийн дотор айл бүрхийг бидний хөрөх бодож өгөх шүү. Тэгэхээр 5 жилийн дотор 3-аас 5 жилийн дотор хайжхыг бүр 10 сарын жилийн дотор бид нар хайж. Тэгээд энэ багш нарын ярианаас та нар анзаараад байгаа бид нар урт хугацаагаар харж ойрын ирээдүгөө төлөхгүй бол асуудал яадаг вэ? Өмнөх асуудлаа шийдээл ингээл гал амгараад яваад тахаар нэг мэдсэн чинь яг өссөн юм хаалга, шийдсэн юм хаалга эцсийн эцэс нөгөө тойрог дундаа эргэлтэд үт юм байна л да. Ийм учраас хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулиар 3 хугацаа ялгаж өгөөд тэгээд аймаг хөгжүүлэх үнцэн чиглэл байна гэдэг. Өнөөдөр хичээлийн талаар сонсдог гэж байна. Бүрэн яг видеог олсон бүх хичээл үзэлтүүд шин санаа хооцсон хайштай юм байна. Сумдаа хичээгээ шийдвэрлэх юм бол бүрэн ингэж явуулаа. Айхний мэдээлэл явуулаа. Сонсголоо. шинэ мэдээлэл бол Уучин юмасаа бас сонсоод өгдөг юм байна. Амтны үсэлтэй олоод юм бас нэг зүйл. Тэр багш нартай холбогдож соролж байна. Амтны зүйл цогтгээд болж Өнөөдөр сонсоод гэнэ одоо яг чинь энэтэй холбоотой бид цаашдаа эндээс юм тэр цаасан мөсөөс юмас ороод тэгээд цаашдаа энэ гэдэг юм ажилдаа богино хугацаанд тийм үү бас төлөвлөж одоо уйж холбож одоо яавал одоо хурдан дээр сонсголт хийх вэ гэдэг мэдээлэл бас авчиж шээ. Мөн одоо тэр орон нутгийн үйлдэл сантай холбогдсон яриа гэж ярьж байна. Энэ өөрөө яг жишг болоод энэ чиглэлд үүдэр хийж байгаа нэг бас нэг нормал бас нэг чиглэлтэй нэг зүйлтэй муу тал энэ сүүл тал энэ хэрэг тал ингэ яриа хийж байгаа. Зүгээр болоод энэ дээр бол манайх мэдээ хийц ажилтаа. Яг бодлоо. Ингээд хамгийн сүүлийн тэр чин зориг гэдэг Сургалт бодлоо гэдэг ярьж байгаа. Энэтэй холбогдуулаад гэх юм бол одоо бас шингэлтэй дөрөвдөл одоо яг гэр ороод юм бол гэр ороод дундуур маш богино хэмжээний замуудыг чулуун замууд маш их тавьсан байдаг сүүлийн жил. Яг л одоо хойд таараас орж ирж байгаа заавал 32-оор тавих юм гэж ингээ баяа шумш яг шууд шингэлтэйгээр дайраад хэдэн садаа замаар ороод шууд баяа шууд ингээ явчихдаг. Энэ бодлтой ажлууд энэ байгаа учраас суралцаасаа игээд саяны тэр 18-14 дугаар хороонд дид утас одоо сэлбэрлэх бүрмээ хийж байгаа. Эндээс ахаа тэр чинь өөрөө яг яс ярих бол одоо тэр чинь яг тэр хэсэгт байгаа иргэдийг халаа болохоос чи цаана байгаа 10 дугаар хорооч гэдэг юм уу багшаас одоо арай аштаа юу болсон ба манаас асуудал болов. Цаана байгаа усууд тэр магистрал шугам гэдэг нь өөрөө доороо тодорхой тэр иргэдийг халаа байранд аван байранд бохор юм чирч өшөө тэр цаана байгаа 10 дугаар хорооч гэдэг юм ахын тул шон нэмэлт гэдэг нэг тийм асуудал мэдээлэл бол маш их аваад сайн байна. Яг энэ хэрэгцсэн доктор зэрэг ватсан энэ ажлыг жоо стайл амжилттай өнөөдөр. Тэр үнэхээр бол бид нэр энэ усуудын заасан юм болоод холбоотой аваад энэ материалаа тэр өөрийнхөө одоо тэр сонгуул оролцоо хэрэгжүүлэх чухал байна. Тэр сонгуул яг зөндөө зов. Энэ зовлонгийн жил харин одоо бид нар очиж арилгахад ажлыг зохион байгуулах гэж байгаа шүү. Энэ сайжруулалтын болон одоо удаа яг юм байгуулалтаа зүгээр дараах зэрэгс хүмүүсийн төлөв нэлээд сургууль юм. Миний хувьд ерөнхийдөө зүгээр нэг бүр юу ч мэдгүй юм иргэн хүний хадгүй. Манай төслийн байгууллага надад даалт өгсөн. Одоо яг бид ингээд 15 төслийн байгууллага ингээд байна. Бид нар ч тэр яг сайн ойлгохгүй янз бүр иргэн гоцор хүмүүс багт чинь. Тийм бүрийн талаар дэлээд их сайн мэдж ирээрээ тэгээ бидний тэрнийг мэдээд одоо ингэсэн. Тийм учраас энэ мэдээллүүдийн өдөр надад их санагдаж байна. Тэгээ ялангуяа тийм иргэн зүгээр жирийн иргэн өндөрөд идэрч бүрээс өмнө голоос даамтай шинжтэй сайхан юм байна.
Харин энэ амтан шинжтэй сайхан юм тэр иргэдийгдээ яаж бид нар мэдүүлж тэднэрийг ястаа жинхэнэ цөмөр болж олцож жинхэнэ одоо энэ хөдөлгөөр л одоо нэг санаа зовж одоо энэ яаж зүйл гэж их бодож байна л да. Тэгээ өнөөдөр манай одоо сургууль багш нар маань маш их одоо хичээл зохиол заалаа бүгдийг маш их мэдээ тавлаа.